Ирсэн байна. Яг хоцронгоо алдаад л ирлээ. Ороод ирлээ. Яа, би гараа эвдэлсэн болохоор ингээд утсаараа барь явах. Үнэхээр хэцүү, ингээд холдуулж чадахгүй. Одоо эндээс нэг зам зуур ууж идчих юм аваад. Тэг гаръя даа. Анхны галт тэргэнд суулт ёо. 君の虜になってし Энэ чиний уусан болох уу? Би нүрэ будаагүй юм шиг харагдчих. Дурлал. Өндөг ачаа. Алой. Алой. Эвлээ анид анид. Би уг дүүгээ зардаггүй шүү. Зүгээр нөгөө нэг гар хүрэхгүй байхаар нь барьчихсан. Анхных болохоор аймар гоё юм аа. Анигийн ч гэсэн анхных нь бид хэдийнх одоо ингэ явж байгаа хэдийн бүгдийнх нь анхных. Зураг авч. Аа. Очлаа. Ийм байхад л болно дөө. 3 цаг л яв. Бид 9 суух хэвтэй. 9 хайгаа явж байна. Яа, за гэлзээ. Тасуу. За, дээш нэг хойшоо гараад. 26 цаадалж явсан юм шүү дээ. Энэ юм уу? Мм. Болж байна. Суудлаа авчлаа guys. Йоо, юм юм. Зүгээр чиг. Энд ямар нэгэн тогтоо байхгүй юм. Сууч чадахгүй. Сууж мөн тулах юм шиг байна. Суучлаа. Суучлаа. Маргааш сэтгэл амартай. Аль хэлээр хэлээр хэлээр. Гоё. Nice. Сайн яваад ирье. Идэх цаг. Идэх цаг цайгаа уухгүй шууд яарсан та гараад ирсэн. Батад орж ирчээд Нацаа авчих байна. Аха. 10 минут бар болж хөдлөөгүй л байна. Хөдөлгөөн хүлээгээд нэртэй л үлээ. Йоо, тийм намайг шүтсэн нэг хэрэг байна. Та нарт харуулъя заа. Бүр ингэ бичээд байгаа байхгүй. Орж ирснээс хойш бүр ингэ бичээд байгаа л та. Энэ би байхгүй юу? Та нар ингэ намайг бүтнээр нь харж байна. Энэ ингээд намайг шүтэн биширсэн охин байгаа байхгүй юу? Энд ингэ бичиж байгаа байхгүй юу? Тэр ардаа тэнд одоо би хэдэн минут бичигдсэн байна. Ларита хэдэн? 9 минут бичигдсэн биз дээ бүр ёо. Хоёрхан ширхэг кимбап болсон байна. Энийг одоо хэн ч идэх гээд байгаа юм. Би. Эд та хоёр нэг нэг нав. Камера удаж. Байна. Мукбанг хийж харуулъя гэж байна. Барьснаа. Барьц. За харъя. Яг амдаа оруулаа харуулчаад могу могу ш. Энэ нөгөө нэг ойрд аймар алдартай мэдсэн үү? Яг энэ надад мөнгө өгөөгүй л дээ. Гэхдээ би сурталчилж. Энэ айгуу давгүй, энэ айгуу гоё амттай юм байл. Зөвхөн хэрэглэгчийн хувиар хэлэхэд гоё юм байлээ. Та нар ч гэсэн уугаад үзээрэй. Энийг ууж үзсэн үү? Одоо уугаад үз. Аймар гоё. Эний ер нь бүх төрөл нь гоё. Одоо тэгээд та нарт ер нь яах гэж байгаа ч хэлээгүй яваад. Одоо яана. Одоо яа. Одоо би тэд түнхэл явж байгаа. Түнхэл. Над чиг алой дуртай байна уу? Би бүр аймар дуртай. Йоо, энэ тэнэгүү бичдэг. Үгүй л надад тусалж энэ бас давхар орох байх. Гоё гоё юм авах шүү дээ. Гоё юм авах. Гоё бараг. Гоё. А өөрсдөөс төрөөл. Үгүй надад энийг уцаар гэж энэ манай эгч штэ guys. Яа, бичлэгэн дээр өөр гарч ийн үү? Та нараас санал бодлоо хэлээрэй. За, мааз. Та нар библиотекэд. За. Ингээд миний влог бол эхэлсэн. Өө, би бүр эхлэлээ чигээгүй юм байна штэ. Одоо ингэж хөө. Нэ байж, I don't know. За, болно. Ингээд. За. Hi guys, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд өнөөдрийн маань бичлэг эхэлж байна. Өнөөдөр юу зураг вэ? Бичээнэ. Аа, бичлэг шүү. Бичлэг. Одоо юу ингэж зураг авах вэ? Хүрээнд залгана. Хурдан сүлжээ унаасай. Анаа уцаа уцаа. Харин. Yeah. Ядгаа. Даруй хөндөх чинь таалагдсан. Ундаагүй шүү. Сайн л байгаа. За, ингээд сайхан яваад. Явсаар л. Яваад л. Манай дүү харагдахгүй байгаа. Яагаад гэвэл энд байгаа. Эко. Эко. Аа яа. Та нар зүгээр гар авч хангалтай гэж. Дайж. Хүлээ ачиж байгаа ингэ дайж байгаа. Гол зураг байхгүй. Түнхэл. Ер нь сэтгэл санаа аймар өндөр байна уу? Очоод газар маань таалагдахгүй байсан чи бараг энийгээд явж байгаа байхгүй. Яг орон тухтай байвал бас жаахантай гэдэг байхгүй. Хорхой байгаагаасаа гэж найдаж байна. Оо, нар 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 нар. Оо, аймар гоё. Нэг юм ингээд миний нүрэн дээр ингээд хөөнөд байгаа. За, гоё наа guys. За, үнэ болсон. Тэгэхээр юм ганцгүй юм Чи яг аймар зодуулдаг хүүхд чиг ялж шин. Sorry, надад хэлээ. Тэгээд анаа хүмүүс муугаар ихүзээ. Яа, би жаа энэ дүр. Ихүзээ сайн хүртэл харж байна уу? За, би зодгоо. Яг бүр хэрэгэн хүлээж шин. Хол байж. Бүгд нэг нэг метрийн зайд ингээд. Тэр чинь ордог юм байгаа тий. Ямар. Ой, бод ирсэн та. Хата. Өмдөө. Өмдтэй л хэсэг уусаа. Нааш ууч хэлээд авчих. Угаас энэ чинь ямар олон хүн. Тэр ямар юм бэ? Ой, нар гарахад баяна. Аа, миний үсээ харагд. Миний харин наран гарахаар үсний маань будалт нь илүү тод харагдах. Ингээ харахад яг хүрэн харагдах. За, энийг явдаг хүн хэзээ явах уу? Нэг хөзөр авчих. Цагаан болтыг ануу. Тэгээ би бугуйвч ус. Тэгсэн чинь маа нөгөө бэлгээ өг. Бэлгээ авъя л та. Бэлэг мэлэг ууш. Чи өгсөн үү? Тийш нөр. Тэ би үдэж олж ийн. Болохгүй шүү дээ. Болохгүй болов. Энэ хэр байна? Ямар сонин шүү дээ. Та нөгөө нэг юу нэхэмлээр хийсэн банд авч. Тэр бүр гоё юм шүү дээ. Би уг нь яг авч ирсэн юм аа. Өөрөө зүгтээ надад санагдаад байна. Энэ нөгөө нэг яг нөгөө нэг энэ зориулаг болохоор тайлагдаад байна. Яа. Одоо үзэж болж байна. Манай эгч шууд стори хийсэн байна, сайн яваарай гэх. Ийм хөөрхөн. Хөөрхөн байгаа тухай баярлал хэрэггүй юу guys? Өшгөө хааяа. Бэ гоё нар орж байна. Нас нар ийшээ гялбар нүүд өгдөл. Тийм. Гялбар нүүд өгдөл. Тийм. тийшээ тийшээ. Оруулч загнууч юм. Тэгч чинь. Оо янаас. Би ганцаараа л үлдсэн байна. Ганцаархнаа. Уг нь дөрвүүлээ гарсан. Одоо би ганцаараа. Юу нэ? Хэн бэ? Дээрээс яриад. Энэ сонсохгүй байна уу? Тэгээ хоёр бол. Унадаг харилцаа. Уумас. Чи унтаач. Йоо. Ямар жижигхэн бэ? Жижигхэн бэ? Энэ чи унадаг. Юутай энэ дотор? Ийм байна. Орж гинөө. Одоо дууслаа. Өө. Мэдээж магадгүй харам болохоор хоёулын Тэгээд тэр байна. Энэ ямар тэр байна. Йоо ёо амар охинлог маяг. Ийм сан байна. нөгөө тэр харах юм тэр яана. Тэр Юу? Миша. Мэдээж нэг сэтгэл байна. Тэгээд оруулан байна. Мони байна. 160 160. Аа бас хурал хийж байна. Тэгээд оруулсан ёо юм. Хэд оруулсан юм. За хуралтай надад. Гэрэлгүй байна. Аа. За ёо ёо. Өөр байх байна guys. Ингээд бас нөө. Юу шимдэг бичлээ дээ. Э дуули. Oh my God. Дуули. Жил бичлээ. Шүл зүрх. Манай хоёр дээр, бид хоёр доор байгаа. Дээр хэр Аа ёо. Гоё на нисэж штэ. Хоолой болоо шал өөр. Гоё наа. Сүлжээ орж ийн үү? Сүлжээ дөрөв. За location харагдах. За яг л ирж байна. Бараг л ирчлээ. Бараг л ер нь бол яг Түнхлийнхээ харьяа газарт нь бол ирсэн. Яг буудал дээрээ буухаар бид хэдийн тосч авна. Тэгээ бид хэд амралтын газарт очно. Ер нь бол бараг л ирчлээ. Одоо бол яг сайхан явж байна. Нэрээ харуул одоо Түнхэл гэж байгаа. Ирчлээ. За бид нар ирчлээ. Одоо бууцгаая. Бууж ийн. Бууж ядаж байгаа. 0 орсонгүй. Манай дүү 0 орно гээд амар юу байсан чинь 0 орсонгүй. 0 нь угаасаа ойлгомжтой. Манай намайг лигэнзэг юунаас нарнаас хамгаалаарай гэдэг ийм сарвч авч ирсэн. Шууд чигээр Авч. Хажуу талаасаа бариарай номын. За буусан. За яаж бичгэснийг мэдэхгүй л дээ. Гэхдээ юу ч гэсэн буучлаа. Ирсэн болов уу? Машин олчлоо. Аа за бид хэд ирчихсэн дэлгүүрэн газар Бараг л ирчихсэн байна гэж. Бараг л ирчихсэн байна. Гэхдээ амралтын газар биш. Түнхэл тосгонд ирсэн байна. Тэгээ яг бид хэдийг ирдэг энэ өдөр нь наадам болж байгаа юм байна. Түнхэл тосгоны 60 жилийн ой болж байгаа юм байна. Тэгээ баяраар ирээд бас азтай л. Манай гурав Аз байж. жоохон халууцсангүй байж байна. Би л хувийн хэсэг. Аминд орчод. Харуул сунчлан Түнхэл гээд гоё зүрхтэй юм бичсэн. Хэмлээ алхнаа. Тэгээ тосгон гэхэд давгүй том юм байна. Би тосгон гэхээр нь бүр жижиг юм болов. Хэдхэн байшинтай юу? Тэг хэдхэн байшинтай тосгон болов гэж. Зөндөө олон хүн байна өө. Би уг нь бараг хүнгүй байх гэсэн чинь наадамд таараад олон хүн байна. Наа чи цэнэглэгч байхгүй л үү? Байхгүй нү. Чи орхисноо мэдээд сая дэлгүүр орж цэнэглэгч авлаа. Тэр газар очиод уулзъя guys. Бид ирчлээ. Тэг ер нь бол төвөөсөө нэг холгүй байна. Ерөнхийдөө бол ойрхон. Одоо байрлах гэр лүү орох. Байгаль майгаль бол үнэхээр гоё юм байна. Йоо, бүр үнэхээр гоё юм. Манай тоглож байна. Энэгээр бол хүмүүс зөндөө байна уу энэгээр бол. Хийсэн юмнууд нь бол байна. Сүүдрүүч бол байна, байх бол байна. Тэгээд энэ сагсны талбай, волейболын талбай байгаа гэсэн. Яг хөө энд бол ингээд тоглолцохоор л юм байна. 3x3 гэж бичсэн байна бас. Тэгээд сар юутай гэсэн савлууртай гэсэн савлуур байна. Тэгээ голтойгоо ойрхон гэсэн голтойгоо ойрхон байна. Тэгээд түүдэг асаах боломжтой гэсэн боломжтой л юм байна. Ойрхон 1 км зайтай гэсэн юм байна. Тэр модон дээр бас сууж муувал аймар гоё юм шүү. Харин тийм, үнэхээр гоё юм байна. Доошоос Аа за. Юу ч гэсэн байгаль бол үнэхээр ярилтгүй юм байна уу? Энэ моднууд бүр яг ингээд зориулагдсан юм шиг л байна. Бид хэдийн байрлаж байгаа гэр яг энэ байна. Яг нөгөөдөөс харсан энэ гэр байна. Би та нарт доторхыг нь орж харуулнаа. Ингээд орохоор гурван ортой. Ингээд ер нь бол нэлээн том орнууд. Ингээд яг гурван ортой. Эндээ нэг ширээтэй. Тэгэл окей. Тэгээд хэрвээ өвөл байсан бол эндээ ингээ гал мал түл. Нэг ийм гэр байна даа. Бид хэд одоо гарч хооллоо. Сая өдрийн маань хоол ирсэн. Гол хараад хооллоо гэж бодсон. Авчир би өөрөө авчиртыг л авсан шүү. Үгүй бүгд ууддаг авсан надаа бүр. Би өөрөө авчиртыг л авсан. За. За өдрийн хоол ирсэн байна. Ингэж байгаад өөхөө тавихаас. За сүүтэй цайтай. Ирсэн байна. Бид хэд идэх чи. Мм. Амар ус байгаа юм бэ? Бид зэ хоолоо идчихэд одоо дэлгүүр орох гээд дэлгүүр дээр ирж байна. Өдөр ирчээд орсон мөртлөө юу ч аваагүй. Сэрнэлэгч л авсан. Ерөөсөө усундаа аваагүй. За энэ хэд юмаа сонгож байна. Би сонгохоор мөнгө өгөөл болоо. Яаж вэ? Юмнуудаа авчаад тэгээ очиод уулзъя. Энэ будаг мудаг урсаад. А за окей тэгээ. За. Оо энэ нэг ундагаа ингэ биш. Битэд аяг байхгүй. Тийм болохоор ингээд нэг удаа аймартай. Одоо буцаад амралтынхаа газар руу очиж. Тэгээд ингээ хаач явсан машинтай байгаа аймар. Хувийн унаатай гэж. Ямар аргаар машин олоод наа. Энэ жоохон Тоглосон тоглосон. Манай нөгөө нэг амралтын газрын маань эгч хүргээд өгье тэгээд явчих. Тийм байх юм ба. Янз бүр дээр. Хөлт бамбар гэж байдаг юм уу? Үгүй нөө нэг манготой өөр арстай байсан. Тэр л идсэн. Одоо анаас намайг давж өгч юу гэсэн гэж аныхан муухай арснуудыг хасаарай цаа юу гэж авчихсан. Хахуулж ингэж муухай гарснаа тий. Энэ бол хахуул. Би одоо ингээ хахуул идчихэж байгаа юм чи одоо яах. Маргааш яг бид 12:55 гэхэд вагондоо сууна. Тэгээ буцаад 9:30. Би цаана нэг зарим идэл ороод 12:55 гэдэг чи 9:30 гэдэг. Хоол ирсэн байна. Үу яа. Ее. Халуун наа ээж зүг гэж өгд юм байл шүү. Ногоотой шүл байна. Оо. Оо, хоол байна цаашаа. Босох ч юм. Нэ одоо. Яа, хоёр талаас харангуут АТМ-д харуул АТМ дээр яа. Энийг мөнгийг авч гэ. Бэлнэ. Мэдүүлж мэдүүлдэг дасд орчихсон. Гол руугаа гайгаа хаа. Оо энэ араа жараа байна. Айл. Тэр. Айл. Тэр. А тэрүү. Хөдөө ирснийх голд орохгүй болохгүй. Гол орноо guys.. Йой. Гэхдээ аймар тунгалаг, та нар хар даа. Тэг миний хөл шууд харагдчихаас аймар гоё тунгалаг байна. О, тийм. Морь усууж байна. Нэр одоо хайч юм бол. Тэгэхэд сая Эдлээс юу илээ? Айларсан. Оо, өөр юм. Бид одоо унтах гээд нүр арчлах. Будаг мудаг арилгаад. Тэгээ ер нь бол гадаа түүдэг асаагаад суух бодолтой байгаа. Ер нь бол хөтөлбөрт маань тийм байсан. Тэгээд хүмүүсээсээ асууж болохоор бол гадаа түүдэг асаад сууна. Оо. Йоо, энэ бүр үдэж ш. Шууд ингэж хөдөө гадаа ирсэн биш авч мавдахаа больцоо. Байж байна. Авсан юм уу? Авчлаа. Нөгөөх нь авсан юм уу? Аха. За. Миний хугаадаг цэвэрлэгч. Гоё агаад. Энэ хар даа өнөөдрийн миний мейкап ингэж харагдаж байна. Ингэж арилга. Тийм байна. Надад усан цэвэрлэгчээсээ. За. Йоо, энэ нүд За. Нүд рүү нь орсон гэнэ хүнээсээ нүд рүү нь орчиж. Юу юм бэ? Өнгөө өгөөч. Хэдээс цэвэрлэх юм шиг? Хоёр. Багт хангалттай. За, банк. Тэгэл нэг хөлөн хараа. Чи яг манай үзэгчдийг өлөн гэдэг. Хөөе. Нэг. За, арьс арчлага окей. Нөөс илүү маск саск авчрахаа мартсан байна. Шууд ингэ болоо. Инкула байна. Дэнэ байна. Yo guys. Бид сая түүдэг асаах гээд уг нь түүдэг асаагаад гоё бичлэг та нарт харуулъя гэж бодсон боловч түүдэг асаах гэсэн үнэхээр чадахгүй байна. Үнэхээр чадахгүй байна. Гал нэгдүгээрт гал авахгүй зөө. Олдсон гал нь айгүй муу гал байсан уу эсвэл бид нар асааж чадахгүйсэн үү мэдэхгүй байна. Гэхдээ юу ч гэсэн нэгдүгээрт галгүй, хоёрдугаарт мод нь жоохон юу нойтон дуу тиймэрхүү. Ер нь бол бараг л асааж чадахгүй юм шиг байна. Одоо дахиад нэг гал олох гэж зогсож байна. Яг ингэ гэрлэний доор зогсож байна. Ер нь юу ч гэсэн гоё юм харуулахыг хичээж байгаа. Бидэд бүгд будгаа арилгачихсан байна. Таньж гин үү гэнэ. Би угаас нүрээ цэвэрлж байгаа бичлэг оруулсан чи. Бас чадвал гал асаачаад тэгээ уулзъя.